Өглөөний мэнд хөтөлбөрийн дунд үзэгч та бүхэнд хүрдэг ажилтг Улаанбаатар болон энэ удаад студиэс хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдөр за үзэгч та бүхэнд за нийслэлийн авцамын төвчрлийг бууруулах чиглэлд 12 томоохон багц ажлууд хийж хэрэгжүүлж байгаа талаар одоо мэдээллийг хүргэхээр нийслэлийн хэвлийн төлөөлөгч сугар хүрэлцээ ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг. За яг сая дурдсан эдгээр 12 томоохон багц одоо ажлуудын хүрээнд ямар төсөл арга хэмжээнууд хэрэгжүүлж эхлээд байгаа талаар хайлаа мэдээлэл өргөе. Тэгэхээр энэ төгсрөл өөрөө 30 жилийн хугацаанд төрөмтлөгдсөн бүх салбар оролцох шаардлагатай. Бүх салбарын салбраас одоо арга хэмжээ авч шийдэгдэх асуудал учраас олон зэрэг ажлуудыг эхлүүлээд байна. 421 бүмд өргийн зарцуулалт бол нийтдээ 12 чиглэл арга хэмжээнд бол одоо зарцуулагдаад явж байгаа гэсэн үг. За сургууль цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх нь бол боловсролын салбраас нөлөөлөх төвжирлийг багасгах. За нийтийн тээврийн парк шинжилэл, за мөн орчны одоо тохилт, явган оны зам хашаа хайс буулгах гих мэт ажлууд. За дээрэс нь зам тээврийн салбарт энэ ажлууд хийгдчихээн. За хамгийн гол нь одоо Улаанбаатар хотын замын төвжирлийг бууруулахын тулд бид ухаалаг маш одоо тооцоол сайтай байхын тулд энэ технологийн дэвшлүүдийг бид ашиглах гэж одоо ажлууд эхэлчихсэн маш эрчтэй явж байгаа. За энэ замын хөдөлгөөний ухаалаг системүүд гэсэн үг. Тэгэхээр замын хөдөлгөөнд бид ухаалгаар одоо гэрлэн дохойгоо ажилуулах энэ бүртгэл тооцоо судалгаануудаа бүгдийн технологийн дэвшлийг ашиглаж ингэж ухаалгаар шийдснээр бидний ажлын одоо хийх одоо ажил ачаалал харьцангуй багасах илүү одоо замын хөдөлгөөнд тэр хэрэгсэлтэй оролцохдоо илүү ухаалгаар хариуцлагатай оролцох юм боломжуудыг бүрдүүлэх ингээд маш олон ажлууд хийгдэж байгаа. Өөрөөр тал бүрээс нь л өгнө үзэж байна да. Тэгэхээр тал бүрээс нь хийж байгаа тийм. 420 тэрбум төгрөг гэдэг бол тийм одоо төвжирлийг 30 жил өрөмтлөгцсөн том асуудлыг шийдэхэд хангалттай хэмжээний мөнгө биш болчиход байгаа. Ер нь бол 1 дор 9.7 их 80 төгрөг шаардлагатай гэсэн тооцоо судалгаа гаргасан. Энэ бол төсөөл гаргасан судалгаа шүү дээ. За ингээд тооцоо гаргахад жилд 420 тэрбум төгрөг гэдэг бол тийм хангалттай хэмжээний мөнгө биш юм. Одоо уг үндсээр нь суурьаар нь өөрчлөхөд бас хөрөлцөө дутмгаа гэдгийг бас олон жил ойлгож байгаа хэрэг тийм. Олон жил шаардлагатай. За энэ асуудлыг ер нь хотын дарганы зүгээс тооцоолж байгаа зүйл нь юу гэхээр энэ 420 тэрбумыг ингээд жил болгон төсөвлөөд энэ асуудлыг ингээд маш хурдацтай ажиллана гацхгүй ямар нэгэн саад бэрхшээлгүй жишээлбэл одоо энэ дайны нөхцөл байдал гэдэг юм уу эдийн засаг хямрсан барилгын материалын үнэ өссөн ийм одоо нөлөөлөх хүчин зүйлс гарахгүйгээр одоо чигээрээ явлаа гэхэд 10 жил шаардлагатай байна гэсэн юм тооцоолох гэсэн. Бидний нүдэн дээр одоо газар чөлөөлөлт тийм ээ за зам одоо цогцоллын асуудал гээл ил харагдаж байгаа маш олон одоо ажлууд байна л да. Эдгээр дундаас түрүүн таны дурдсан одоо технологийн салбар гэдээ ярьлаа тий. Тэгэхээр магадгүй одоо замын одоо камерууд ч гэдэг юм уу замын хөдөлгөөний удирдлагын системд ямар ч нэгэн одоо өөрчлөлтүүд шинжилтүүд орно гэсэн үг үү? Тийм дэлхийн өөрөө энэ технологиг дагаж хөгжиж байна. Энэ бол одоо бидний амьдарч байгаа зүүн бол технологийн зүүн гэж зарлагдсан. Тэгэхээр бид энэ технологийн хөгжлөөс үл ялах хоцорж байгааг бол хоцорж байгаа. Гэхдээ хоцрохгүй байхыг хичээхийн тулд Монгол Улсын Засгийн Газар одоо цахим үндэстэн гэж зарласан тийм. Тэгээ энийг одоо энэ хөтөлбөрийг түүчэлж хамгийн дөрөвөнд одоо мэдээ салбар яам бол энэ дээр маш сайн ажиллаж байгаа. Нийслэлийн хувьд бол энийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд шингээх хэвээр одоо субъектүүдийн хувьд нийслэл одоо маш хамгийн дөрөвөнд л одоо ажиллаж байна. Маш их одоо энийг ашиглахын тулд ингэж хүчин чармаалт гаргаж байна. За өнгөрсөн намрын хувьд бол үндэсний 70 компани та хамтраад одоо энэ нийслэлийн хэмжээнд 19 чиглэлээр одоо энэ технологийг нэвтрүүлэх ийм одоо төсөл хөтөлбөрүүдийг эхлүүлсэн явж байгаа. Одоо 11 нь энэ ондоо дуусна гэсэн ийм тооцоо төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэхээр энийг ашиглахаар бид технологиг ашиглахаар бид одоо тухайлбал төрийн албан хаагчийн хийж байгаа ажил тэгээд гадагшаа чиглэлтэй гаргаж байгаа бодлого шийдвэрүүд илүү ийм ухаалаг болж эхэлнэ л гэж ойлгож байна. Энэ оны хувьд бол за автозамын чиглэл түрүүн ярьсан нөгөө 19 төслөөс автозамын чиглэлийн төвжирлийг бууруулах чиглэлд нийтдээ 9 арга хэмжээ, 8 арга хэмжээ хэрэгжүүлэхээр ингээд ажиллаж байгаа юм. За энд нь юу энэ вөхөөр автозамын зөрчил илрүүлэгч камераар томиглох замын хөдөлгөөнийг
За нөгөө хотын дараа ихэнх камерууд нь ажиллахгүй байгаа штэ гэж хэлснээс болоод одоо иргэд маш их зөрчил гаргасан ч гэдэг юм ийм асуудлууд үүсчихсэн штэ. Тэгэхдээ ер нь бол камер ажилласан ажиллаагүй л дөрмөө баримтлах хэрэгтэй тийм. Тэгэхдээ энэ үнэхээр одоо ашиглалтын хугацаанд дуусаад 15 жилийн хугацаанд дуусчихсан ийм нөхцөл байдалтай байсныг нь одоо сэргэж засах ажлууд хийж байна гэсэн. За радио давтамж бүхий RFID гэдэг ийм шин технологи нэвтрүүлж байгаа. Энэ юу вэ гэхээр үндсэндээ Улаанбаатар хотын 138 уйлзуур дээр ийм мэдрэгч байршуулах юм. Тэгээд улаан одоо уншигч гэх юм уу? Одоо нөгөө одоо ойлгомжтойгоор хэлэх юм бол нөгөө машин руу зогсоол руу ороход ингээд ихэнх хотхнууд тийм байж тээ дугаараа мэдрээ шууд онгоочдөг. Тэрэн шиг одоо ингээд машиныг нь мэдэрнэ гэсэн. Тэгэхээр энэ технологи суурлаад тээврийн хэрэгсэл болгон одоо энэ цахим гэрчлэгээтэй болно гэсэн. RFID гэдэг нь тэр мэдрэгчтэй болно гэсэн. Тэр тээврийн хэрэгсэл заавал энэ цаасан гэрчлэгээ шаардлахгүй. Тэр мэдрэгч байхад тэр машин ямар одоо хизээ орж ирсэн, хизээ үйлдвэрлэгдсэн гэдэг бүх мэдээллүүд ингээд дата баазнд бий болчихно гэсэн. Ер нь бол одоо эхний хэлжинд Улаанбаатар хотын бүх тээврийн хэрэгслийг Улаанбаатар хотод бүртгэлтэй байгаа бүх тээврийн хэрэгслийг тийм төхөөрөмж мэдрэгчтэй болгоно. За хэрвээ орон нутаг энэ мэдрэгчийг суйрлуулж амжихгүй бол одоо оруулахгүй байх, одоо хот руу нэвтрүүлэхгүй байх. Тэр төхөөрөмжийг суйрлуулж хот руу нэвтрүүлдэг болох юм зохицуулалт байна. Ингээд бид нар цэгцэлж авахгүй бол замбраагүй, маш замбраагүй 460 мянган тээврийн хэрэгслийг нэг замын цагатад 1500 тээврийн хэрэгсэл ногдож байгаа. Энэ тохиолдолд бол бид хаана хэний ямар машин яаж дүрм зөрчдөг, хаагур яаж явж байгаа гэдэг үнэндэл тооцоолж чадахгүй юм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр энэ бүртгэлийн систем бий болчоор энэ энийгээ дагаад дата бааз бий болох юм. Тээврийн хэрэгсэл нь одоо эдгэн дөрөвний торгуультай тээврийн хэрэгсэл юм байна. Энэ машин одоо ингэж одоо зөрчил тутагдал гарсан, энэ татвараа ингэж төлсөн, онцлог онцлогоонтой бүртгүүлсэн үү, бүртгүүлээгүй юу гэдэг юм уу. Ингээд бүх мэдээлэл нь бүх мэдээллүүд нь багт авчихна гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө бид нэр тээврийн хэрэгслийн хамгийн гол ач холбогдол нь замын хөдөлгөөнөө яаж одоо нэг тээврийн хэрэгсэл аль цагаас аль цаг хүртэл ер нь өндөр давтамжтай явж байна. Замын хөдөлгөөнд өдөрт хэдэн тээврийн хэрэгсэл ингээд өдөр тутамд орж ийн гэдэг нь маш бодиттой судалгаа мэдээллүүд бидэнд бий болох, дата бааз бий болох гэсэн. Хамгийн гол ач холбогдол нь энэ дээрээ гараад бодлого шийдвэрүүдээ зохицуулаад явна гэсэн. Гаргаад явна гэсэн. За үүнээс гадна чухал ач холбогдолтой зүйл юу гэхээр жилд тээврийн хэрэгслийн одоо дөнгөж 60 гаруй хувь нь л одоо уншлаханд ордог. Үлдсэн 40% нь уншлаханд ордог. За 2015 оноос хойш нийтдээ 3.4 сая удаагийн одоо зөрчил илрүүлээд тэрэн дээр 81 тэрбум төгрөгийн одоо таргуул ногдулсан. Гэтэл өнөөдрийн байдлаар үүний 40 гаруй хувь нь бас л төлөгдөөгүй юм чинь. Тэгэхээр 40% нь одоо таргуулаа төлөхгүй ингээд замын хөдөлгөөнд оролцоор л байгаа гэсэн. Тэгэхээр энэ нөгөө за нэг талтай эдийн засгийн ач холбогдолтой тийм ээ. Татварын орлого бүрдэгч гэдэг юм уу? Хэрвээ хариуцлага хүлээх дүрм зөрчсөн бол хариуцлага хүлээгээд энэ бол нийгэмд энэ Улаанбаатар хотод олноор нийтээр амьдрах энэ дүрм мөн дүрмөө бид нар мөрдчихж нэгэндээ саад болохгүй амьдрна. Тэгэхээр энийг мөрдөхгүй амьдрчин гэсэн. Хоёрдугаарт торгуул ногдуулчихад торгуулыг одоо бид нар цагдаа бэлэн мөнгөөр авахгүй байгаа шүү дээ. Тэр энэ технологийн дэвшил маш сайн талтай. Гэхдээ бүрэн хэрэгжихгүй бол бас зарим талаар дутагдал гарч ирж байгаа гэсэн. Төлөхгүй яваад авах боломж байгаад байгаа байхгүй. Тэгэхээр би жишээлбэл өнөөдөр одоо яг дүрм зөрчлөө би торгуула тухайн үед нь цагдаад төлөх бол за яшиг гэд миний яг бодитоо миний халааснаас гарах гээд байгаа учраас яг тухайн миний амьдралд нөлөөлөх гээд байгаа учраас иргэд хүн өөрөө ингээд ухамсарлалт юм байна л да. Дүрм зөрчихгүй байх хүчин зүйл нь тэнд байдэн. Гэтэл одоо болохоор шууд ингээд цахимаар ингээд төлбөр нь ингээд одоо торгуул нь хоримтлагтай яваад байдаг. Тэгэхээр за төлгөр бол дараа төлчих болно шүү дээ гэдэг юм. Ингээд тэр нөгөө дүрм зөрчих ингээд одоо хүчин зүйл нь болдог гэх юм уу те. Ийм нөхцөл байдалтай байгаа даа учраас тэгэхээр энэ RFID төхөөрөмж суурилснаар энэ торгуулыг зайлшгүй төлөх шаардлагатай болно гэсэн. За замын хөдөлгөөнд оролцож байгаа энэ тээврийн хэрэгслүүд өөрөө одоо маш их тээврийн хэрэгслүүд явж байна. Тэгээд энийг торгуулаа төлөхгүй байгаа тээврийн хэрэгслийг хязгаарлах юм бол энэ замын хөдөлгөөнд чинь тодорхой хэмжээ шийдэгдэж штэ гэдэг ийм одоо санаачлах, санал, шүүмжлэл олон нийтийн зүгээс ч тэр мэрэгжлийнүүдийн зүгээс маш их ирж байгаа. Гэтэл өнгөрсөн хугацаанд ямар байсан гэхээр
дөрөв хэлсэн нөгөө нэг цагтаа 1500 машин тээвэр хэрэгсэл оногч байгаа тохиолдолд хэрвээ одоо хөдөлгөөнд оролцохгүй гэдэг нэг иргэцэн бичиг баримт гаргаад баталчлаа гэхэд тэнд хянах систем нь манад байгаагүй. Субъект нь байна. Нэг цагтаа 1500 тээвэр хэрэгслийг бүгдийн зөксөгөөд дургуулаа төлсөн төлөөгөөр нь ялгаж замын хөдөлгөөнд оролцуулах юм бол энэ ингэж механикаар шийдэх цаг хугацааны ч тэр хүн хүчний ч тэр боломж байхгүй. А тэгэхээр энэ RFID гэдэг энэ tagged хөрөмж яг үгээр би дургуултаа замын хөдөлгөөнд оролцоод явж байгаа. Миний машин мэдрэгч байгаа шүү дээ, тийм. Тэгээ би мэдрэгчний доогуур өнгөрөхөд би дургуултаа мөртлөө замын хөдөлгөөнд оролцож байна. Тэр мэдрэгч өөрөө мэдрээд шууд автоматар дургуул нэмэгдээ бичигдэж байна. Мэдээж энэ нөгөө жорм нь одоо яг иргэцэн орчинд бүрдээгүй учраас яг тодорхой тэдэнд гөрөгдөж гэдэг юм уу хэлж болохгүй байна л да. Зөвхөн яг журмаа гаргахтаа ямар зохион байгуулалттай байх вэ, ямар торгуультай байх вэ гэдэг энэ юмнууд нь илүү ингээд тодорхой болоод явах бах. А ер нь яг ойлгомжтой тайлбарлах юм бол энэ. Хариуцлага хүлээ, торгуулаа төл, торгуулаа төлөхгүй замын хөдөлгөөнд оролцох юм бол тэр хариуцлага чи илүү томорно л гэсэн. Энэ нэг ач холбогдол. Тэгэхээр энэ дэр илүү хариуцлагатай болно. Төрөөний хэлдэг нөгөө за би нэг торгуулчих юм бол замын хөдөлгөөнд оролцож болохгүй бас төвөгтэй болох юм байна да гэдэг энэ ухамсар өөрөө иргэдэг одоо энэ замын хөдөлгөөний дүрм зөрчихгүй байх хүчин зүйл рүү түлхэж байгаа гэсэн. Замын хөдөлгөөний дүрм зөрчихгүй байна гэдэг нь өөрөө төгжрэлт бас тодорхой хэмжээгээр нь одоо хувь нэмэр эрг хувь одоо нөлөөлөл авчирна гэсэн. Тэгэхээр ингэж эрг нөлөө авчрах ийм боломжтой энэ яг бодиттой барилга байшин биш. Гэхдээ энэ бол яг тэр амьдралын хөвшлийн хувьд одоо ухамсарын хувьд маш өндөр одоо ийм төвшөнд тавиачих юм боломж үүсэж байгаа. Одоо жишээлбэл бид ингээд одоо замын хөдөлгөөний удирдлагын төв тооцоолж байгаа юм л да компьютероор. За замын хөдөлгөөнд ийм тээврийн хэрэгсэл орох юм бол ингэж явах нь байна гэд тэрэн дээр арга хэмжээ одоо жишээлбэл өнгөрсөн жилийн нөгөө сургуулийн цаг зөрүүлсэн тохиолдол нь шүү дээ, тий. Шидэр. Сургууль цэцэрлэгийн цагийг одоо зарим сургуулиудын тий 59 сургуулийн тэгэхэд тэн дээр бол ямар одоо өөрчлөлт гарч ирсэн гэхээр тухайн үед яг би 5 санахгүй гэхдээ яг тухайн үед ийм үр дүнгээр замын хөдөлгөөний ачаал буурхны энэ цагийн зөрүүлчүүл гэдэг тийм тооцоол хийсэн байна. Тэр яаж тооцоол хийсэн гэхээр компьютер хийсэн байна. За энэ ингээд явчихаар энэ 100,000 машин явна. А өмнөх датан дээр ингээс өөрлө ингээд тооцоолоод үзсэн. Тэгээг бодит байдал дээр гараад ирсэн чи яг бидний тэр анх тооцоолж исэн хэмжээнд хүрэхгүй байгаа зү. Энэ яагаад хүрэхгүй байгаа юм бэ гэдээ мэрэгжилтнээс асуухад компьютер бол одоо нөгөө зам тээврийн осол хин нэгний одоо хариуцлагагүй үйлдэл игнэ байр солих гээд ингээд хөндлөсөө зогсчихж байгаа. Энэ дүх болгоныг тооцоолж чаддгүй юм байна л да. Тэгэхээр энэ нөгөө нэг компьютерээр тооцоолох боломжгүй ийм одоо хүчин зүйлүүд өөрөө одоо ингээд ухамсарын төвшөндөө ингээд шийдэгдээд явах ийм боломж бүрдэх юм байна гэж харж байгаа. За ингээд энэний дараа нөгөө дата бааз нь бүрдчихлээ. Бүртгэлийн одоо хөдөлгөөний урсгалаа хяндаг болчлоо. Ямар тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд орж байгааг нь мэддэг болчлоо. А дээрээс нь нөгөө дугаарыг хязгаарлалтаа тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд бас оролцдог. Сая тэгс сондгоогоор хязгаарлахад л гэхэд тэгс сондгоогоор хязгаарлалчаад байхад өдөрт 7000 гаруй машин одоо зөвшөөрөгдөгөө тэгшний ухаар ойлгох сондгоо нь одоо 7000 гаруй машин явж байгаа юм тоо харагдчихлээ л дээ. Тэгээ би дотроо бодож ирсэн энэ зүгээр ингээд дотор хулгайгаар яваад байдаг тохиолдол маш их байдаг юм байна да гэж харж ирсэн. Тэгэхээр энийг ч гэсэн бүрэн хянах юм боломж нь бүрдэнэ гэсэн. Хэрвээ явах зөвшөөрлөгөө өдрөө явах юм бол тэнд цагдаа байхгүй ч гэсэн цагдаа ямар нэгэн байдлаар зогсоо өгч гэсэн RFID дэгэд төхөөрөмж нь өөрөө ингээд хариуцлагаа тооцоо явчихна гэсэн үг байхгүй. За ингээд хөдөлгөөнөө бүртгэдэг за дата бааз мэдээлэлд хин торгуультай хин торгуулгүй гэдэг дата бааз мэдээлэл нь бүрдчихлээ. Энэ цаашаа дахиад төгөлдөршөхөөрөө авц зохиолууд дээр маш чухал ач холбогдолтой болж эхэлж байгаа. Яагаад гэхээр авц зохиолууд дээр одоо орхотоо бэлэн мөнгөөр ч юм уу эсвэл картаар ч юм уу ингээ төлбөр төлдөг. Тэгэхээр энэ RFID төхөөрөмж төр дата бааз бий болчихороо заавал одоо хин нэгэнд тооцоо хийх шаардлагагүй. Шууд нөгөө ухаалаг систем өөрөө уншаад нөгөө тайгийг нь уншаад за энэ тээвэр хэрэгсэл тэд дугаартай тээвэр хэрэгсэл тэдэн цагт орлоо онгоод гарахтаа тооцоогоо төлөөд гарна. А гэхдээ энэ дээр хэрвээ бас л нөгөө нэг хариуцлагын тогтолцоо шангатаг гэж үгж байгаа. Тээвэр хэрэгслийн одоо нөгөө торгуультай тээвэр хэрэгсэл тийш орох юм бол шууд цагдаагийн байгууллага дээр тэр мэдээл энэ зохиолт дээр тэдэн дөрөвний торгуультай тээвэр хэрэгсэл орж зогслоо. Энэ магадгүй богино хугацаанд үрдөнгөөхгүй ч гэсэн урт хугацаанда бол ингээд зэгцрээд явна л гэсэн. За шалган нэвтрүүлэгт авчод байна.
Одоо жишээлбэл 22 шинэ 22-ын товчоо гэж бид нар нэрлэдэг. Тэн дээр одоо яг хэд үүдгийг мэдгүй. Ямар ч гэсэн маш олон ийм одоо игнээ гарцууд байгаа. Яг цагаан сарын үеэрч гэдэг юм уу? Одоо баяр наадмын үеэрч гэдэг юм уу? Ингээд 1 2 гарцсан л ажилтдаг. Бусд нь ажилтгүй. Ачаал үүсээд байдаг. Урт цуваа үүсчдэг. Орж гарах яг тэр юм дээр. Тэгэхээр тэрийг ажиллуулахад ямар асуудал үүсдэгхээр тэнд сууж байгаа хүний цалин гэдэг юм ингээд урсгал зардлууд нь маш өндөр болдог учраас тэгээ энгийн үед тийм хэмжээний зардал гаргахад бас одоо болдгоо хэтэрхий өндөр зардалтай байдаг учраас хэмнжаага л одоо зохицуулт юм байл л да. Тэгэхээр энэ технологи өөрөө тэр хүний хөдөлмөрийг хэмнэ гэсэн үг. Тэгээд бүх лайн одоо тэр бүх урсгалууд нь ажиллах боломжтой болно гэсэн үг. Тэнд хүн суух шаардлагагүй дугаараар нь мэдрээд ингээд орж гараад ингээд яв. Ийм одоо зохицуулттай. За дээрэс нь энэ ингээ хөдөлмөр хөдөлгөө ингээд маш их хэмнээд байгаас. Тэгэхээр дээрэс нь одоо орон нутгаас орж ирж байгаа тээврийн хэрэгсэл хотод байгаа тээврийн хэрэгсэл хоёр өөр өөр татвар төлнө. Нийслэлд одоо явсан километрээр. Тий, явсан километрээр татвар төлдөг болж байгаа. Суур хураамж мэдээж байна. Гэхдээ энэ дэр нэмж төлж байгаа нь юу гэхээр одоо би жилд нэг 500 км л одоо хотын замыг ашигладаг байлаа. Тэгэхээр миний зам ашиглаж байгаа тэр замын эвдрэл нөлөөлж байгаа нөлөөлөл бага байна. Аа тэнд одоо төгжрэл нөлөөлж байгаа нөлөөлөл бага байна. Би бензин шатхан одоо агаарт хий одоо хортхи миний машин хортхи ялгаруулж байгаа тэр хэмжээч харцсангүй бага. Гэтэл тэнд 50,000 км явдаг жилд 50,000 км явдаг хүн байлаа л да тий. Тэгэхээр бит хоёр ижилхэн татвар төлөд байгаа хгүй одоо. Адилхан л яг адилхан мотортой бол адилхан төлбөрөөр төлнө. Яг том нь бол томын төлч арай илүү төлч л байгаа л да. Гэхдээ их явдаг бага явдгаар нь ялгдаг болчих учраас. Тэгэхээр энэ дээр бас л нөгөө RFID төхөөрөмж чинь хэрэг бол. Энэ цэгээс энэ цэг хүртэл тэдэн километр явсан байна. Ингээ явсан байна гэд. Энэ тооцоолуудыг хийгээд тэгээд жилийн эцэст татвараа төлнө. Дам ашигласны чинь татвар юм байна. Гэт ингээд татвараа төлнө гэсэн. Тэгэхээр энэ илүү шодрог болно. Би замын хөдөлгөөнд бага оролцдог мөртлөө яагаад 50,000 км маш их хэмжээгээр хотын төгжрэл нөлөөлдөг, зам эвдрэл нөлөөлдөг ийм машин маш их хүндэг хэрэглээтэй хүнтэй ижилхэн татвар төлөх хэрэгтэй вэ тий? Ингээд энэ өөрөө ингээд шодрах систем рүү ороод эхэлж байгаа. Нөгөө иргэн хүний зүгээс за жолооч нарын зүгээс заавал өнөө хувьд л үгүй ингээсэн ингээгүү гэдгийг нотлох шаардлагагүй болчихно тийм ээ. Хүний оролцоо байхгүй болчихно. Хин нэгэн дэрэн дээр за би чамд яг илүү татвар ногдуулаад өгье, би чамд яг багыг энэ нэг чинь талын хасаад өгье гэдэг юм ийм одоо оролцоо байхгүй болчихно гэж ойлгож байна. За ингээд яг боддоор замын төгжрэлд нөлөөлөх нөлөөллүүд нь технологийн салбарт хийж байгаа. А дээрэс нь бас нөгөө ухаалаг системүүдийг гэрлэн тохионы зохицуулалт ухаалаг баг. Одоо замын цагдаа гараад аль нэг нь илүү татаач гэдэг юм уу ингээд энэ дээр төгжрэл үүсгэлээ гэдэг ийм одоо асуудал үүсээд байна шүү дээ. Тэгээд дээр өвлийн хөдөнд замын цагдаа тийм зохицуулал бүхэл өдрийн турш зохицуулал гэдэг нь хүний хүчтэй маш хүнд хөдөлмөр эрхлүүлж байгаа. Гэтэл энэ ухаалаг гэрлэн тохионы системийг одоо нэвтрүүлэх гэдэг ажиллаж байгаа гэсэн. Ухаалаг гэрлэн тохионы систем нэвтрснээр аль зам нь ачаалалтай байна? Алиг нь илүү татах шаардлагатай байна. Аль нь ногоон гэрлийг илүү удаан хасах шаардлагатай юм гэдэг юм. Энэ ажлууд хийгдэт юм. Дээрэс нь одоо автобусны карт уншихад одоо илүү карта цэнгэлэхэд ийм төвгүй ийм технологиг бас нэвтрүүлэхээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо би жишээлбэл автобусанд суухаар бол би карта цэнгэлээ. Би автобусанд төдийлөн суудгуу байла тийм. Миний картанд мөнгө байхгүй. Надад карт байла. Тэгээ би картчгүй ч байж болно. Тэгээ би автобусанд суух гэсэн чи би эсвэл карт худалдаж аваа тэрийгэ карт цэнгэлдэг цэгээр цэнгэлүүлээд ингээд үйлчлүүлэх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ надад төвөгтөө. Тэнгууд би 500 нөргөө шууд жолоочт нөгөө явчихчих. Тэгэхээр энэ нийтийн тээврийн орлого бас багасгах нь нөлөөлж байгаа. Тэгэд надад төвөгтөө учраас би машин аваа явчихлаа. Нийтийн тээвэр нь амар төвөгтөө шүү дээ. Ингээд заавал карт цэнгэлэл ингээд нааша шаша явах төвөгтөө учраас би машин аваа явцсан надад тавигууд ирчих гэдэг. Ийм хүчин зүйлийг нь арилгахын тулд одоо автобусны карт уншигч төхөөрөмжүүдийг үндэсний компани одоо тэрийг хариуцч шинчилээд тэгээд одоо альц банкны картаар уншдаг бол NFC гэдэг одоо технологи байдаг. Дэлхийн бусад бүх орнуудад ашигладаг нийтийн тээврийн салбартаа ашигладаг. Банкны картаараа шууд төлбөрөө төлөх боломжтой. Аа банкны карт байхгүй бол автобусны карт гэж байгаа. Тэр карт нь өөрөө цэнгэлэгтэй зүгээр итем шиг төхөөрөмжтэйгээр 24 цагаар ажиллаж байгаа тийм төхөөрөмжтэйгээр очиж цэнгэлнэ гэсэн. Одоо бол нэг төцөн одоо 10 цагийн хаагаа авчдаг нөхөдөө цэнгэлэх гэсэн шалгалтын боломж байхгүй тийм. Цэнгэлэх боломжгүй ийм нөхцөл хүн төрөлхтөн байдлаар байж байгаа. Тэгэхээр энэ бас нэг шийдэл.
том одоо өөрчлөлт гарах болов гэж хүлээж байна. Тэгэхээр энэ бүх технологийн шинжилгээүүдийг үндэсний компани хийж байгаа гэдэг нь бас хамгийн том ач холбогдол. Яагаад энэ үндэсний компани хийж байгаа нь ач холбогдолтой гэхээр чадварын хувьд үнэхээр манай Монгол инженерүүд, технологийн салбарын инженерүүд бол голготохооргүй болсон юм чадварт мэдлэг ухаантай болсон, чадамжтай болсон. Гэхдээ үндэсний компаниуд энэ технологиудыг хийгээд эхлэхээр хөгжүүлэлт гэж нэг маш том асуудал үүдэг. Үндэсний одоо энэ технологийн салбарт. Одоо жишээлбэл нэг цаг тэг гэсэн одоо юу вэ штэ одоо нэг технологийн нэг одоо бэлтц тэг бүтээгдэхүүн байлаа. Тэр нь хөгжүүлэхийн тулд 2.0 болдог штэ тэг. Ингээ 3.0 гээл ингээд хөгжөө явж идэг. Одоо iPhone 11, 12, 13 гээл ингээд хүчин чадал нэмэгдээл явж идэг. Тэгэхээр энэ хөгжүүлэлтийг үндэсний компаниуд өөрсдөө хийх боломжтой болчих жоох. Тэгэхээр хин нэг нь л бид нар ингээ гадаад руу одоо технологийн компани бүтээгдэхүүнийг түрээсэлдэг бол тэр түрээсийн төлбөрийг жил болгон маш их хэмжээний доллар бид нар гадагшаа урсгаж идэг юм одоо жишээ байгаа. Жишээлбэл энэ смарт карт гэхэд л Солонгосын одоо технологийн компани технологиг ашигладаг. Тэгэхэд энийгээ сайжруулъя, одоо банкны карт ашигладаг болъё гэд хөгжүүлт хийх гэхээр маш их хэмжээний төлбөр тэнд төлөх шаардлагатай бол хөгжүүлт хийх юм бол. Тэгэхээр энэ үндэсний компани гэж байгаа нь маш том ач холбогдол. Үүнээс гадна одоо тэр 19 төсөлд шууд утгаараа замын хөдөлгөөнд нөлөөлөхгүй. Гэхдээ энэ төрийн үйлчилгээнд одоо нөгөө иргэд хүний оролцоог багасгах. Иргэд үйлчилгээ авахын тулд одоо заавал нэг аль нэг төр захиргааны байгууллага руу явах шаардлагагүй болох. Тэ шууд онлайнаар гар утсаараа ороод энэ үйлчилгээнүүдийг авдаг болох юм нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байгаа. Тэр энэ бас юун нөлөөтэй вэ гэхээр нөгөө баян шинд байж байгаа нэг хүн хотын төвөөс одоо нэг төрийн үйлчилгээ авахгүй заавал наашаага машинтайгаа орж ирэл ингээд ачаал үүсгэж ингээд явуудах шаардлагагүй болно гэсэн үг. Тэгэхээр энэ метийн маш том ажлуудын технологийн салбарт нийслэлийн төрийн үйлчилгээ, замын хөдөлгөөний төвжирлийн энэ шийдэлт технологийн шийдлүүд хийгдээд явж байна. Энэ бол нөгөө 420 тэрбум төгрөгөөс гарч байгаа маш том ажлууд нэг. Сая таны ярьсан цахим тэмээ технологийн ажиллагаануудыг одоо яг томоор харвал маш олон өөрчлөлтүүдийг хөр харагдаж байна л да. Одоо урт хугацаанд хэзээгээр яг энэ одоо биелэлээ олсон ажил болох вэ? Ямар шатндаа явж байгаа гэдэг нь. 19 төслөөс одоо 11 нь ашиглалтанд орчихно. Ирэх жилдээ үлдснүүд нь ашиглалтанд орчихно гэсэн тооцоолтой байна. Тэгэхээр маш ойрын хугацаанд энэ өрөөгөө зөөгөөд явна. Ямар ч үсэн он дуусахад би энийг нөгөө он дуусахаас өмнө бүртгэлийн системүүд бол ашиглалтанд орчихно. RFID төхөөрөмж одоо бол суйрлуулаа явж байгаа. Мэдээлэл өгөхөд 138 уул зүрт төхөөрөмж суйрлуулах ажил хийгдсэн. За одоогийн байдлаар 133-т нь суйрлалцсан байна. Нөгөө мэдэрдэг төхөөрөмжүүд их гэсэн үг шүү дээ. Хаан уул дүүрэгт 15, Сүхбаатар дүүрэгт 29 ч гэдэг юм ингээд явж байна. За офицерийн инх тавны өргөн чөлөө буюу 5 шарын уулзвараас офицерийн уулзвар хүртэлх замын 1-р игнэний зөрчил болон тэврийн хэрэгслийн дугаар илрүүлэгч нийтдээ 45 камер суурилуулахаар төлөвлөсөн. За хуучин 41 цагт үзлэг хийж одоо нөгөө эвдэрсэн байсан ашиглалтын шаардлага анхаахгүй байсан камеруудаа ингээд шинчилээд явж байна. За хэвийн ажиллах боломжтой 15 цагт автомашины дугаар таних үйлдэл бүхий камерыг шинээр суурилуулсан ажиллаж байна гэдэг юм. Ингээд ажлууд бол маш эрчтэй явж байгаа. Нөгөө хийж бүтээнэ гэсэн үнд бол одоо олон арга нь олддгоо гэдэг шиг олон талаас нь л одоо бас үтж дээ л та. Тэгэхээр иргэдийн зүгээс бас яг уу өнгөцгөн хараад шөөмжлөлтэй хандаад байдаг тийм ээ. Тэгэхээр ирээдүйд бас маш олон өөрчлөлтүүд гарч бий болох байхаа. Түүнд бас бэлтцгээе, хүлээлттэй байя гэсэн үгээр хоёулаа ярилцлага өндөрлүүлээ. За баярлалаа. За ажилтнаа амжилт хүсье. Амжилт. Ажилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэллээ. За нийслэлийн автоцамын төвжирлийг бууруулах чиглэлд 12 багц томоохон ажлууд хийж хэрэгжүүлж байгаагийн за нэгэхийн хэсэг болох за технологийн салбарт хийгдэж байгаа ажлуудаас үзэгч та бүхэнд мэдээлэл олгон өнөөдөр хүрэллээ. Хамтаасанд баярлалаа. Үргэлжлүүлэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтаагаарай.